улаан шалцэлдэг гэдэг дээсээ гаргасан байна. Тэгээд нэг утгагүй Rocket би хариу болгож Plavga гэдэг тийс дуу гаргасан байна. Тэгээд маяа тэгээд тэрэндээ бичлэг их гэж бүр чичрээд ороод ирлээ. Тэгээд ерөөс сонсохгүй бэжэж байгаад бичлэг хий гэж бодоод ерөөсөө сонсоогүй. Тэгээд олон юм ярихгүй дуу сонсцгоо тийм тэгээд Плагас нэрээ сурах юм ихгүй шүү. Хүн тууштай ах юм бол юмний үзүүрээ сатгахтыг бас Плаа маань харуулж чадж байна. Плагинт болохоор 17 цагийн өмнө ороод 479 мянган хүн үзсэн байгаа юм байна. Тэгээд шалцъя гэдэг дөө. Тэгж яагаад хэлж байлээ. Заа, тэ ямар тааж дуугаа сонсцгоо өгн байгаасаа гэж нэдэе. Тэгтээ хүмүүс бүр амар шуугаад хэлээ те. Би тэгэл за гэл ерөөсөө яахгүй л яваад байгаа. Ирээд оны ихэр юу би төрсөн билээ. Рэп яг нэг тооны лалрууд яасан хэлсэн гэлээ. Өнцө өмдөн дээрээ тохон улаан лүү би тэлээ. Яг хэлсэн оны цэцээ. Дургүй үлээ харцуулаа тэвчээр минь барыг дугтун. Сургуулийн бацаа намайг муулаж байгаа харыг дуртай. Рэприйхэн хамгийн дуртай дуу гэсэн хайрын. Эсвэл өртөө дургүй мөргүй үхмээр байна мэн байрын дуу. Бүхэл хацал биш би зугаа цингэл дуудын. Үүрч чадхгүй зовлон биш би өртөө зөвхөн жаргалдуудын. Нэг хэлэх амьдралаас үүдсэн биз та амьдарсаар л байна уу. Хин тэгээд рил байна танаар анзарахгүй байна уу. Их их дунгад лабд явна эсвэл машин дотор явна. Шиний дууг сонсох хүмүүс айрын чихэв зүгэл явна. Явган хайрын дунар танаар миний дуу. Сторинд хийгээд исэн текстүүд нь ер нь бол бүгд явж байгаа юм шүү дээ тий. Өөрийнхөө сторинд тэгсэн. Сонсоод аар тогтом шаасан гутлаа биз та дараа танихгүй метаар. Анх гартаа бай, буруу талтай бай. Бүсэл хоёр талтай байсан цосох талтай бай. Харилах хамтаа бай, нүдэндээ талтай бай. Ахцах надад таммаагүй зүгээр холх хүн бай. Анх гартаа бай, буруу талтай бай. Бүсэл хоёр талтай байсан цосох талтай бай. Харилах хамтаа бай, нүдэндээ талтай бай. Ахцах надад таммаагүй зүгээр холх хүн бай. Эм бол хотын төвийн рэп. Уусал хол байсан шүү дээ гэдэг байхгүй. Өөрөө ямар дууж дуудсан нь дуун дээр холхон бай гэж байд. Чи сонсохгүй байж болно. Юм ойлгох гээд яг юуч бодохгүй байж болох алтар гिचэн үн хамаа муулан тэдний инстаграм дээр уулан татдаг хамгийн хөргөн гिचиг би шөнийн цагаар дуудна. Таны гिचэн үн юм ойлгох гэж толгоо баг олгоо. Итгэн үгээр чамаа толгуулн би хип хоп цагаан толгоо. Сааны биси зарси баси дан дорч заа дараа улси бай унси. Хилтгүй болохоос цагаат тулгаар та нар бүгд амха. Хэрэлгүй болохоор лохно хаяа зүхт нь юм хайр мэ. Real rap never chase a bitch цаасан чингэс хөөгч. Real trap дүнэр бүгд шөнийн цагаар чулуу зөөгч. This rap shit лаг төгжээтэй бүргэд хаалга байсан чи яа чигэд гэрт нь орно гэрээсний баалга орглалуудын ихтэрт нь цэцэг хүүхдийн цэцэрлэгээс наав ямар ч байсан нэг юм аав ахах гартаа бай буруу талтай бай бүсэл хоёр талтай байсан цосох талтай бай харилах хамтаа бай нүдэндээ талтай бай ахах надад таммаагүй зүгээр холх юм бай ахах гартаа бай буруу талтай бай бүсэл хоёр талтай байсан цосох талтай бай харилах хамтаа бай нүдэндээ талтай бай ахах надад таммаагүй зүгээр холх юм бай харилах хамтаа бай нүдэндээ талтай бай ахах надад таммаагүй зүгээр холх юм бай арт түмний хайртай хүү pop дуучин rock гэе ямар ч удаа гейми гэж. Одоо ингэж гейми гэж хүнийг яадаг хүн байдаг юм уу гэж дарамжилдаг хүн. Гуудунууд хийнэ тэгс ингэс гейл. Маалнууд нь яаж ийгээ тэндээс нь утаа нээл. Маал гашнаас суул юу ч санахгүй байна гэн. Гуудунууд хийхлээр сонсож байгаа хүмүүс нь яаж яаж утгатай болгочдаг гинэ. Алуурсын дүүрэй хайсан байсан за болоо ягсан. Чүчүлмээр байсан бол анхнаасаа суйс дохгүй яасан. Тэнийг эргүү биз та биш болохоор би ганц л дүртэй. Чэнгэн эрхэн болохоор би гуудамжинд олон дүүтэй. Хэмэн нэм хин сай дүүрэй хуэ тэмцээд нэгт кьюза хоёр трогид бэй. Эндээ ч дүрүүлээгүй юм да. Гэнг бэй чамаа бодул илүү олон хип хоп дуутай. Ям бэй бүгдий чин шачаад би өргөн хунда. Бүтам засвар дүүрэн чиний ойрын хамаа дуучин бай. Надаас асууныг халцан хүү харагдаагүй бай. Уучлаарай би тэмгүлэг огт хараагүй юм байна. Уран шагал харнуу гэхээс хошоо хардаггүй. Яв ясаа монголчуудын ямар ч ябэ сүүхан шүүхч. Америк усад байсан байж ямар ч хип хоп шатгүй шүү. Дунц мунц гээл хүүхэлдэгэл хийж ах юм биш үү. Дөмөгийн орон тоглоом мол тоглох юм биш үү. Нэг юм юм навшин байгаа чиний фэнүүд их л байх. Нэг энэ тоо мэддэг хүүхдүүдийн хана. За.
Ямар амар үйтгэртэй юм бэ те. Флоу өнтөр нь бүр за за рокт би хипур тийм түлж байна. Ямар ч тач дис гарах гэв үед гаргасан. Гэхдээ клип хийх хэмжээнд бол биш те. Зүр хөцсөн ялааны зурагт. Плаг битгт яг энийг хараад флаг ямар амга шиг юм бэ гэж ингэж ойлгосон шүү дээ. Яг плаг гэдэг нь флаг гэж ойлгож удаа. 12 цагийн өмнө 5 цагийн зайд гарсан юм шиг 17 цагийн өмнө. Тэгээд 923 мянган хүн үзсэн байгаа юм байна. Амар тогтолж байна. Can I just kill one more? Далдгана жүрэч үр гэмтгийн түүний толгоор сэлүүхэн MT бичний үдрийн бодол шүрин чин зүр дам living in your head. Яа зүр. Бршал энг бидгнэс зүр хитгэн өрөнд цаад. Bent free, нэг нэг гэж байхгүй, хайрцангүй. Миний карьер бол нар чинь нэгт энэ лүү. Тик тик, тана кругер дээр. I'm a clutch this shit like sin zu. Ой, биш тамид. Once сул гайч, always сул гайч. Ганц юрсан дууных нь flow нь хул гайх. Өөрийгөө чолоогүй үлт Монголын. Trapping хаан гэд солирож байх. Тана гудамж ярахгүй. I was baked in Cali. Inglewood, тана gang banger биш. Хөрхөн бацаанууд. Strapgүй, гудамж нь жингэнүүд. DC хамархан, дуу хий хэцүү. Авиаскүй болохоро, хуурчи гэснү. Бүтэ кобо, bitch, shut the fuck up. Тим юм пьер код вяга татар хэ жог гэж мэдсэн. Аль хэдийн толгойч амьдрдгаа бас мэдсэн. Найзууд нь өмгөөлх нь тодорхой гихтэл дотроодд круугийнхаа баленчаасаа ицсэн. Юу энэ ирхүү? Йоо хичээд байгаа хэрнээ өмөрөөд ин гэж шít бүр ямар амар юм бэ? Пьер код вяга татар хэ жог гэж мэдсэн. Аль хэдийн толгойч амьдрдгаа бас мэдсэн. Найзууд нь өмгөөлх нь тодорхой гихтэл дотроодд круугийнхаа баленчаасаа ицсэн. You ain't irkhun yoro karen chamat ku natat arim hirvulch bata awga Sosh dor natru darin You ain't irkhun yoro karen chamat ku natat arim hirvulch bata awga Usjuldan natru darin Bichini tolgoy dotor tolgoy dotor amdirchin Bichini tolgoy dotor tolgoy dotor amdirchin Bichini tolgoy dotor amdirchin Turisko Okay Hure Туриско гэж авчидаг нас ёо. Танахын сайн яваа. Чамаас бусдын. Нэрнээс минь уртс олж аваад ариг гэж дээ. Oh my god. За. Ямар амар хилтийм бэ бүр. Чин. Туриско. Okay. Лен. Найзуудахаа сайн. Чин. Туриско. Okay. Let's go. Ер нь бол танахын сайн яваа. Чамаас бусдын. Нэрнээс минь уртс олж аваад ариг гэж тэр ама тостон найзуудаа салхид намирсан туг өөрийгөө хөөргөн ямаа болсон үгүй бутад өөрийн хүчээр гарч ир чадаагүй надаас л болж чамаг олсон намайг франкенштейн гэж дууд би үхсэн гэрэрэг чи намлуула гаднаа гэлэн цэг дотроо палан цэг иш өхтүүд бин залилуулва ярмаг гэд зам шиг явцсан карьер чин жаган ч гисэн урагшлаасан атарху зан чи оркуудын зан шүү өөрийнхөө дотрыг тэ дурандаасаа найзууд нь дэмжиэд явахгүй нэрнээс минь хинлээд явахгүй Натар тэр өвчсөн тэгэхэр миний дуу сэтгэл зүн эмчээр явах уу дуулах сэтгэггүй учир тэр амьдрал үзээгүй туршлага дэмгэн хатуу хүүхдээ чадваргүй дорой Oh my god бүр дуулах сэтгэггүй тэгтээ яа тэгэхээр тэр амьдрал үзээгүй дуулж байгаа юм зөвөр шоул гэж юм байна л да Йоо за за би энэ дуу зөвөр сонсохгүй юм те сэтгэл зүн эмчээр явах уу дуулах сэтгэггүй учир тэр Амдэр үзэггүй туршлага дэмгэн Хат уухтаа чадалгүй дорой Сэтгэлийн хатгүй хуучлаг дэмгэн Хүүхдүүдээ номер нэг байхтал надад Хангалттай байдэн ма мидо Хүүхдүүдийн тухай чаяр нь ямар их юм ялтан бай Are you a pedo? Чимийн царайсус яхгүй бид зүгээр Бүгд шинэ гон хатал чиний дунуу таас л чимээ гар нэг л чимээ даган тэр нэг л химээ даган чамаг өөдөн татаад байхад ягаад ч өвөт байгаа Кэймэ гэж мэгэд юм хөөхөн цэцэлгийн хэрүүл бай мидо Oh my god зүгээр энэ дуу
Rocket Pay зүгээр л хитгэн цагийн дотор хийсэн биш дээ тий. Зүгээр яг фла дисэ цацсан шалцагаа цацсангууд зүгээр сонсонгуудаа битцсэн үг нь юу вэ? Энийн бахтаа oh my god ямар амар юм бэ? За за. Би одоо л ойлгож байна тий. Тэрэг зүг яахгүй би зүгээр Түгүй шана гон хатал чиний дунуудаас л чимээ гар нэг л чимээ даган тэр нэг л химээ даган чамаа гүдэн татад байгаад ягаад ч өвөт байгаа. Кэймэ гэж мэгэд юм хөөл хүн цэцэрлэгийн хэрүүл байна мэй дөө. Энэ үчиний байх салбар биш мөрөдлийн багтаал тэргүүлээ мэй дөө. Завшаа нэг сайн ашиглаад ав чамаг тоолт надад нэг л байна мэй дөө. Have some respect үнэ нэрэг битгий панчлайн хэрэглээ мэй дөө. Үнэс хаш үнэс таш амдэр чи надаас хамаарал тайвалсан. Амдэр чи сүрсэн ч амжилтанд хүрсэн ч бүх юм чи надаас хамаарал тайвалсан. Oh my god. Би хурууны үзүрээ. Яасан ч зүгээр л миний гав яа л гэж штэ ёо. Үнэс таш амдэр чи надаас хамаарал тайвалсан. Амдэр чи сүрсэн ч амжилтанд хүрсэн ч бүх юм чи надаас хамаарал тайвалсан. Хүч гаргасангүй хурууны үзүрээ дарахад таар чинь өстө чамдал. Нэрийг минь хэлэхэд болон гутал өхөн түүний ялааны настай замнал. Юу энэ эр хүн ёроо Карен яла афхад надад арим хэрэггүй бата авга. Сошт орнот руу тарин. Юу энэ эр хүн ёроо Карен яла афхад надад арим хэрэггүй бата авга. Үс чүлэн нат руу тарин. Бичний толгой дотор толгой дотор амдэрч чинь. Бичний толгой дотор толгой дотор. Oh my god. Бичний толгой дотор амьдч туриско таштер неско. За бас. За ахна одоо ингэ ажиллая та. Эдгээр тэгээд одоо гоё. Өргөө гоё. Хөвжөл зай. Тэгээд өргөө яг чихнэр. Чихнэр яг өргөө тодорхойл зай. Чи чадна. Ээ хөө. Яй, бүр юу болчоо яй. Ямар амар юм бэ? Нөгөө нэг өмнөх нөгөө нэг юун дээрээ жингүүдсэн фожин дээрээ 10 жилийн өмнө хэрэг байхгүй болохоор гацаад юм гэсэн шүү дээ. Юу тэр хүн бүр аль дээр сэрцээ явж шít бүр онгод нь ороод байгаа юм шүү рогд би бүр яй. Эндээс бүр юу вэ? Зүгээр цогсоод бүр мөр болгон дээр нь бүр панчлайн байгаад байгаа юм шүү. Бүр юу вэ? За би бара камертаа орохгүй суудаг юм шүү. Би бүр мөр дээр төрн гэхчээр ямар амар хөөр юм бэ? Энэ бүр сте амар дууны бүр дахин дахин сонсосоод яа. Кирт дуу юм. Тэгтээ яг хувлаа бас хүн тууштай байгаад те яах юм бол тэр хүнд нь бас хүрдгийг басгүй харуулж чадлаа шьд. Хөөлөө сууж байгаа. Намаг Франкенштейн гэж дууд би өгсөн гэ. Угүй тэгтээ бүр мөр олон нь бүр эмрэна би бол ингээд сонсож байгаад ингээд яриа гэж бодсон чинь бүр ингээд ялчгүй юм боллоо гэдэг. За. Тэгээд дүнгийнсаа бивчлэгээс өмнө яасан ч нэг би пост оруулсан мөлий. Тэгээ одоо ер нь яасан ч надаа амгүй өөрхөн юм хийл өөр хоём хийцгээе гэдгийгсэн мэлээ. Та нар тэр постыг орч хараарэ ямар тааж. Тэгэд энэ дуугаа оруулахаас өмнө ч гэсэндээ хипхоп кульчрыг хүндлээд дуу цацлаа гэж хэлсэн шүү дээ. Тэгэд бас рокт би өнцг нь болохоор бити ингээд авлаар ингээд яагаад байгаарэ гэсэн бас битсэн байх шиг лээ. Тэгээд та нар орж уншаарэ. Тэгээ бүр яг ийм тоогл бүр дис тоо гэх хаа тээж шиг. За баярлалаа гэх тэгэхгүй. Нийслэгийн өртөл үзэн баярлаа.